Одоо чи хөгшин жоохон туралдаа нүд мүд чи бүр харагдахаа больсон шүү дээ. Чи хөгшин ер нь тархалтыг юу гэж боддог? Мань бол таргалалтыг өвчин гэж боддог шүү. Чи ерөөс буруу ойлгоод байна шүү. Мань бол хөгшин нэг буян гэж боддог. Буяны тарга гэж байдаг хөгшин. Хүүхэд байхад чи ямар байлаа? Хөргөгчөө онгойлгоно хөргөгчинд чинь талх маасал байхгүй. Ялаа нисээд ялаа нь хөргөгчөндөө өлбөрөөд өгсөн айл хүүхэд чи бол хөгшин. Хөгшин бол баян затхлан буянтай сэхээтэй айл хүүхэд. Чи алим идэж үзэх би алим идээ явчихсан. Чи өндгийг мөрөөддөг бол манайх тахиатай байлаа шүү дээ хөгшин. Хавчны мах идэж өслөө. Чи найм альжиг чи арай л гэдэг хүүхэлдэйн кинон дээрээс л харж ирсэн. Хөгшин тэгэхээр ширээн дээр харж илаа шүү дээ хоёр настайдаа найм альж идээ явж ирсэн хүүхэд шүү дээ. Энэ чинь зиндаа шатлал те тэнгэр газрын юм ярьж шүү дээ хөгшин. Чи Монгол дөрвөн улиралтай орон халуун хүйтэн бах чи одоо daarаад хөрчөөл чөмөгчин зарчих хөгшнийг чи өөх хамгаалал. Чи джипэнд суувал чи аавынхаа машиныг унтсан юм шиг харагдахад хөгшнөө суухад өөр юм шиг харагдах байхгүй. Чамд ингээ алтан бүгд зүүлгүүл чамд алт зохихгүй. Хүний хулгайч шиг карманы хулгайч шиг харагдах. Хөгшинд нь зүүвэл гоё. А буянаа эдэлж явсан байна даа л гэж харагдана хөгшин. Томчуудыг яагаад томчууд гэдэг хөгшөө? Том юм боддог, том сэтгэдэг, том юм иддэг болохоор томчуудыг томчууд гэдэг хөгшөө. Бүдүүн багш гоё шүү. Одоо хөшөө гоё цуцаар байна. Чи юм юу нэг жоохон 10 жилийн хүүхэд харагдаад байх юм. Гэ хийслээ чи хөө хийслээ ёо.